Талах чихэр компани жил бүрийн сар шинийн баярыг тохиолдуулан үе үеийн ахмад ажилчдаа хүлээн авдаг уламжлалтай. Тэгвэл энэ жил тус компани ахмадуудаа өнөөдөр хүлээн авсан бөгөөд хүрэлцэн ирсэн ахмадууд үйлдвэрийн техник технологи шинжилэлттэй танилцлаа. Тэртээ 1984 онд Талах чихэр хувьцаат компани үүсгэн байгуулагдах үед ирж ажиллаж байсан тухайн үеийн мэргэжилтэн залуучууд тус компани анхны гүйцэтгэх захирал, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Бүрүүжав гээд 180 орчим ахмад ажилчид хүрэлцэн ирсэн байна. 97 нэг яриагаа өрнүүлж нэг сэтгэлээ хангуулгадаг нэг өдөр байдаг. Өнөөдөр бид энд бүгдээрээ энд хорон цугдаад байна. Тэгээ өнөөдөр энд хүрэлцэн ирсэн ахмадууд та нарт бол надтай хамт Талах чихрийн хувьцаат компани одоо их усүр болох Талах чихрийн комбинатын тулгын чулууг анхан тавилж барилгын одоо шавар шохоог нь арилгахаас ахуулаад ажиллаж байсан олон одоо манай ахмадууд маань энд хүрэлцэн ирсэн байна. Дашрамт дурдахад хаврын тэргүүн сарын шинийн нэгэн модон 20 жилийн сар шинийн баярт зориулан хэвийн бовны үйлдвэрлэлээ үндэсний шилдэг үйлдвэр Талах чихэр хувьцаат компани 1-р сарын 28-ны бэлэгцэн өдрийг тохиолдуулан эхэлсэн билээ. Хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээ, сонголтод нийцүүлсэн төр амгалан оршихын бэлэгдэл, түмэн наст хэмээх баяжуулсан орц найрлага бүхий амт чанар өнгө үзэмж хосолсон хэвийн бов, мөн атар хэвийн бов, атар иж бүрдэл, шанцтай евэн, зөөлөн чихэр, бүржмэл зэрэг сар шинийн тавгийн эдэг засах төрөл бүрийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн стандартад нийцсэн зориултын цаасан хайрцаг цавлан худалдаанд гаргаад байна. За өнөөдөр манай Талах чихэр компани захиргаа цэцнийхээ үйлдвэрийн ууган ажилчид буюу ахмад ажилтнаа хүлээж авч сар шинийн босгондоор одоо баяр хүргэж байна. Тэгээ энэ бол одоо үнэхээр олон жил уламжил болсон ийм сайхан өдөр. Манай Талах чихрийн компани комбинат одоо компани бол 30 жилийн түүхтэй өнөөдөр 30 жилийн хойно маш их ажил хөдөлмөрийн өндөр амжилтаар ухтаж ингэж одоо ойгоо тэмдэглэсэн байгаа. Энэ манай Талах чихэр компани бол үнэхээр Монгол улсын уун хүнсний үйлдвэр. Талах чихэр хувьцаат компани үндэсний хэв шинжийг харуулсан Монгол хүндэтгэлийн өргөө барин, атар хэвийн бов, атар иж бүрдэл болон түмэн насан хэвийн бовны амталгаат урамшуулт худалдаагаа явуулж байна. Мөн Нарантуул захын өргөтгөлийн 80 дугаар павильон, Орхон, Дараагон, Бүрд, Хүчил шонхор, Баян зүрх, Барс, Баянгол, Хар хорин зах, Бөмбөр зэрэг худалдааны төвүүдэд байрлах Талах чихрийн нэрийн барааны цэгүүдээс үйлдвэрийн үнээр нь худалдан авч захиалах боломжтой. Эрхэм үзэгчдээ би та